Area. Их мөнгө их Nigeria. Why are you serious? I'm a pit bull terrier. Тохон чинээ боовондоо би тостой гондоо мөгөлья. Тонгож байгаа охиных нь би дотоожийг нь сугалъя. Уруулаа минь түхья, орой жонгоо нухъя. Эргэлдэх нь надья, энэ дэлдэв янзаар шалцъя. За яаж явж чи чинь? Хав Болдоо Баяраа хоёр миний шоколадыг хувааж идье гээд тэгээд би үгүйгээд хэлсэн чинь намайг зодчихлоо. Миний хүү чинь тэгээд шоколадаа хуваагаад идэхгүй яасан юм? Хувааж идэхгүй. Энэ чинь ямар үнэтэй шоколад билээ? Оо за. Буруу хүмүүжсэн хүүхэд бухын хүзүү найз хатуу гэж. Миний суран бүс хаана байна? Яагаад намайг зодох гээд байгаа юм бэ? Айлын хүүхдүүдтэй ивээн болоод байгаагаа хувааж идээд амьдрахад тийм хэцүү байна уу? Аа? Би чамайг ингэ гэж хүмүүжүүлсэн үү? Аа? Яасан? Монголоо алдсан залаг ба чи чинь. Та юу яриад байгаа юм бэ? Болдоо Баяраа хоёр намайг зодсон шүү дээ. Та намайг өмөөрдөг юм уу? Болж харин ч чамайг бага зодсон байна. Тэгээ би яах ёстой бэ аав? Шоколадаа найзуудтайгаа хувааж идээд уучлалгүйгээд ивээн бол мэдэв үү? За. За явчих. Оо за сургуулиасаа яваад ирсэн үү миний хөө? Наашин. Яатсан миний хөө? Зүгээр үү? Яатсан? Яатсан бэ миний хөө? Яатсан? Яатсан? За хаавт хэлчих. Яатсан? I'm scared. За you are okay? I play basketball. За сагс тоглож байсан байна. Яасан? Сагс тоглож байсан чинь яасан? За нэг хүүхэд яасан? Ийш нь ингээд хуруугаараа ингэсэн юм уу? Хаава тэр? Шийдэн дээрээ байгаа мó? Хай халуунаа! Руцаа өдөр. Энэ хүүхдийг чинь би хагийг цоортол атгаа хэцүү байна. Зүгээр үү миний хөө? You are okay? I'm scared. I'm fine. I love you. You are okay? Okay. Хай хурд халуунаа! Цагдаа магдаадууд ямар дээрлэх юм шнууд байна болчаа. Come on. Хүчээс хөлгөнүүд хэн үзье та. Халуунаа тэр бэлэн мөнгө аваа гараад ир. Өө эрхэмээ хүн. Аа энэ чинь юу вэ? Шинэ хонь гаргасан. Тэгээ танд энийг өгүүллээ. Оо сайхан шинэ гэдэс явуулж ил дээ. Харин ээж нэг юм асууж билээ. Танад сонгино байгаа болов уу? За маа. Талыг нь манайх идье, талыг нь танайх идэ гэж хэл. Ах нь савыг хоосон өгөхгүй. Дээшээ харсан амсартай эмийг чинь хоосон өгж явуулах нь дээ. За энэ дотор юу байгаа гэж бодож байна чи? Мэдэхгүй. За урд өмнө ийм юм харж байв уу? Ёстой харж байгаагүй юм байна. Их л гоё харагдах юм. Нэлээн л үнэтэй бололтой. За маа хүн. Энэ юу вэ Баяраа? Шоколад гэдэг юм аа хүн. Мм. Их гоё амттай байна уу? Тийм байна. Миний амьдралдаа идсэн хамгийн амттай зүйл энэ байх аа. Чи Япон улс гэж мэдэх үү? Мэдэхгүй. Арлын Япон улсаас ах нь авч ирсэн. Тэр нь хол уу? Далай тэнгисийг гатлан байж л хүрнэ шүү дээ. Тэгвэл би сайн сэлж сурах хэрэгтэй байна. Сайн сэлж сураад энэ чихэрнээс зөндөөг авнаа. <laughs> Сэргэлэн хүүхэд шүү. Баяраа ахаа. Өө. Та яагаад надад ингэж сайн ханддаг юм бэ? <laughs> Хөрш хүмүүс чинь ах дүүгээс ялгаа юу байх вэ? Монгол хүмүүс ер нь нэгэндээ тусдаа дэмтэй ойрхон байвал л сайн юмсан. Энэ чинь л монгол хүний мөн чанар шүү дээ. Хүний хэрэг бүтвэл өөрийн хэрэг бүтнэ гэж. За гэртээ ор доо хүмүүн. За баярлалаа Баяраа ах. Баяртай. Эндээ. Оо сайн байна уу? Танай хөрш айл байгаа маа. Яасан бол? Тантай харин зур уулзах гээд. Сайн байна уу? Яасан Сайн байна уу? Манайх дөнгөж сая нүүж орж ирж байгаа. Тэгээ дуу чимээтэй бол уучлаарай гэж хэлэх гээд харин. За. За уучлаарай, уучлаарай. Харин тэгээ танд жоохон садаа болж ич магадгүй гэж одоо би танд нэг Япон шоколад Оо яах өгөх юм аа. хэрэггүй хэрэггүй яах. Үгүй зүгээр би танд зүгээр ингэж жоохон дараа болоод иж магадгүй чимээ ихтэй бол уучлаарай гэж танд энэ Япон шоколад өгч байгаа юм аа. Black Thunder гэдэг Японы алдартай 30 жилийн төвтэй шоколад байгаа юм аа. Би шөнөөр аймар их ажилладаг байхгүй юу? Аа. Өдрийн цагаар унтдаг. Тэгээд энэ дрил мрилний дуу чимээ аймар хэцүү лээ. За Тэгээд лифт бас танайх гацаацайлж те. Харин тийм ээ манайх нөгөө айл нүлгээ дааз нэвтрүүлээд нөгөө бөдөн цогоод. Нөгөө за уучлаарай. Тэгээ танаас нэг ганц Яасан юм бол? асуух гэдэг. Яагаад байгаа юм бэ? Ганц юм гуйх гэдэг уучлаарай. Яах гээд байгаа юм? Яг үгүй нөгөө хөрш айл байна да нэг сайхан нэг. Тэгээ яг яах гээд байгаа юм? Яах гээд байгаа маа энийгээ ав. Гүй зүгээр. Юутай ч юм өгөөд байгаа маа. Та ав ав зүгээр би танаас нэг ганцхан юм гуйх гээд нэг хүнд юм биш ээ. Аптечка байвал өгөөч ээ л гэд. Аптечка байвал Би өгөөч. эхнэрээсээ асуугаад та төхөө. За нэмэх асах хамаагүй зүгээр аптек. Яах юм? Байхгүй юм тэр. Лагер руу явчихсан байна. Чи яагаад байгаа юм бэ? Уучлаарай зүгээр хөрш айлууд байна да нэг сайхан. Би өнөөдөр амарж байгаа байхгүй юу? Амралтын өдрийг битгий ингэж эвдэлтэй. Харин тэр цагдаа руу залга даа. Чи яасан бэ? Дээрлэх гээд байгаа юм яагаад байгаа? Гүү зүгээр адилхан залуу хүмүүс байна. Танилцчихъя л гэж бодсон зүгээр яах вэ? Тэгээ одоо юу авах гээд яах гээд байгаа? Манай харин дөнгөж нүүгээд явж байгаа. Тэгээ мах үшгэлэх гэсэн чинь хутга байдаггүй. Гүү манайх тэгж хутга мутга өгөхгүй. Яачих чинь бэлээ? Хүн амьтан гараа алчаад аваад ирвэл яах юм? За ойлголоо тэгээд жоохон чимээтэй чимээгээ харин больчих төхөө. Үгүй Би амардаг байхгүй хүмүүс зөндөө хүмүүс хүүхэдтэй хүмүүс амарж байгаа шүү дээ. Дээр мэр нохоотой хүн байгаа шүү дээ. Үгүй байнгын юм байхгүй шүү дээ. Энэ хажууч айл чинь бяцхан муур нуудтай шүү дээ. Тэр хөөрхөн хэдэн муурыг бодож болохгүй нүү. Байнгын юм байхгүй. Хоёрхон өдөр л жоохон юм чимээтэй байх шүү. Тэрийг хурдан яагаарай за. За ойлголоо. За, өнөөдрийн хамтран ажилласан Black Thunder буюу одоо Японы номер 1 борлуулалттай ийм Black Thunder гэдэг ийм амттан байлаа. Тэгээд маш чанартай коко эдрээр хийдэг 30 жилийн турш амт чанараа алдаагүй ийм брэнд байлаа. За, тэгээд 30 жилийн хугацаанд монголчууд бидний хүн чанар хүний мөс бас жаахан буурсан бол энэ шоколад бол Японд 30 жил амт чанараа хадгалсаар тэгээд бид бүгд ч гэсэн монголчууд цөөхүүлэхнээ хоорондоогоо эвтэй түнжинтэй байх болтугай гэж би бодож байна. Тэгээд хамтран ажилласан Японы номер 1 борлуулалттай Black Thunder байлаа. GSCU 8 E-Mart-ийн сүлжээгээр байгаа шүү манайхаан. Амт нь бол гоё юм байна. Баярлалаа, баяртай. Сар хөшин.